Тэр би ард тамиг нарны сэтэл бэлэх байсан юм гөлгөнөд. Бацаа. Төмөг болж исэн чирээс ийм дэмэж үзүүлдэг ажиллаа. Уул нэг хоёр хүн цааш нь өвлөж. Эсвэл сая админ хөхөх гэсэн fuck. Тэл өндөр дэмэжтэй зөөхөн гэлээ гэх. Энэ коридорын тал руу хараад тест яг тал руу шааж орох гэж шин. Энэ төрөө байхаа гэдээс та яг мөрөх гэж шин тест. Түм тавьж байна яг. Тэгээд тал нь хавсах болж байна тест. Тэгээд өгд юм аа. AD 1.7 гэж. How's that? Хоёр мянга 200 хэлэх импорор энэ сизнийг хэлэх та тий. Импорор хитэ 2200 гэхэрэг энэ сизнийг хэлэх та тий. 2200 юу вэ? Мэ нараа шиг хэлдэг уусах ч та баг. За за. Йоо тий амар хэлэл хийдэг шаацтай. Давраад гараа. Ташгүй. Өөртөө хэрэлдэж шаац. Урцсан гар үзээ. За сос юм биш үү дээ. Тэгээ яг keyboard mouse нь гоё байсан болол өс та. Манай олоод энэ үнээр алах юм байна. Бац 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 айн л юм байна. Бацхгүй тийм тээ. Хинчээ тийм. Ир вэ штэ. Наа зэц. Нэр хацхгүй солиорох юм байна биш үү. Боломж штэ. Эс төмөө нэг юм зааж өгөөд миний юуч цол зүгээр болсон шүү. Миний өөрийн ком. Яасан байлаа. Заамынх гэрцээ унацсан. Оо тэгсэн байсан шүү дээ. Та маяр олон 8 гигарам тавьчихсан юм уу? Маяр олон гэдэг. Слот нэг дөрөв л байгаа шүү дээ. Дөрөв л байгаа. Ямар алдсан тоолдг юм бэ гэж шах. Давка хаал эргүүлээ явчихсан аа. Чи ийм штэ гэж шав. 8-8 зам тавьчих. Сервер ком авч жагаад. 8 рам орш. Тэв. Сэрс сэрс. Би могё хаг нэг эвгүй үсрэлтээс байл. Намайг дагаж ирсэн. Одоо болц төмөг дагцснаа ч. Оо шэйт. Задлж л үгүй. Ийд. Наач ямар боо юм бэ? Ингээ шууд 3 эсрэг. Хөр шатаа та. Үнэн зөв шүү. О бур. О ца ца ца. Өөр тавилантайгаа эвлэрэн ш. Юу энэ хөө үгчлээ тээ. Коннектор ламп бууж ш. Дээг үч хаач юу? Том юу л вэ? Тав. Аа яа. Ой боос ш тээ.
сэндэ шуу байх. Наа тийш нэг шамбрын зэг бүр оноод яв. Си хунгуу шуу. Үнтэ үнтэ үгүй юу. Си нэг бууж байна. Си гуравтай нэг буусан. Хатан доороос. Ачи юу хараад байгаа юм бэ? Эдчихэрс амар байлтан болоод байгаа шүү дээ гэж. Харин тий. Чиш. Юу вэ бэ ста? Юу авчваа? Яа мэт ирсэн. Амсаа уу аа. Алгаа толгой байна уу? Нэмэг. Уу бисе энд малгай авлаа гэж уусан чи аваагүй шүү. А ямар мо ботчаа. Аа. Дээр нь үүшүү. Мискэс хаанаас уу? Шато. Андурцсан өсвөө аарна. Миний энэ юм бэ? Миний хайч уус. Сигур уус. Арасис. Эй, анчлаа бол нэм цанхан дээр. Эндээс шүү. Хатаа дэг үгүй дээр. Нет. Аанас нээж идэт энэ. Гадаа, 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 гадаа. Нэг таг. Тэр цанхан дээр. Миний нэг нок ороогүй юм уу? Энд чи би нэг нок өссөн шүү дээ. Нэг таглалцсан шүү. Уу наваг төрөлөө тагласан. Дэвтэд нэг гарсан шүү. Манай дэвтэд юм уу? Аа манай дэвтэд нэг. Заг бууд ирлээ. Аа уу шүү. Оо кил орж ийн гадаа байлаа шүү за. Уу тийм. Гэт нэг. Орцсон нэг давхар. Гадаа нэг шатн дээр нэг шатн дээр нэг шөө. Мөгий хат дээр шатны дээр байна. Йээ! Адаа шатар, давар шатар. Улаан дээр сайн хавар давар. Дээр хин. Хоёулаа хараад өсч гинөө. Shit. Доотлиг гүлэг. Яа, ямар сэж өгөх вэ те? Хүмүүс гадаа гарчихсан бо сая те. Тэгсэн би гараад өчлөө. Цаанаас